Оюун чимэгш үнийг энэ дэрт урж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Эдийн засгийн банкны хорооны 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн хуралдаанаар Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 2-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн коронавируст цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багц зарах хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Монгол Улсын засгийн газраас улс орныг Бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэнтэй холбогдуулан хүний амь нас, эрүүл мэнд, аюулгүй байдлыг хамгаалах, халдвараас урьдчилсан сэргийлэх, ажлын байрыг хадгалах, иргэдийн амжиргаа, орлогыг дэмжих, эдийн засгийн хүндрэлээс сэргийлэх зорилгоор энэхүү тогтоолын төслийг боловсруулжээ. Уг тогтоолын төсөлд хувийн хэвчлийн ажил олгогч ажилтныг тодорхой хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлөх үүргээс чөлөөлөх Өөрөөс нь хамаарахгүй шалтгаанаар үйл ажиллагаанд зогссон хувийн хэвчлийн аж ахуйн нэгжийн ажилтанд санхүүгийн дэмжлэг үзүүлэх, нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгуйл алдангаас чөлөөлөх, ажлын байрыг хадгалах зэрэг төрөөс үзүүлэх дэмжлэгүүдийг тусгасан байна. Банкны хорооны хуралдаанаар төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүмжээ Батэрдэн онцгой нөхцөл байдалтай ажиллаж байгаа энэ үед банкны зүгээс хадгаламжийн болон зээлийн хүүг бууруулах талаар боломжтой бүх арга хэмжээг авах. Дотоодын үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр ялангуяа хөдөө аж ахуйн богино хугацааны бодлогыг боловсруулж цогцоор нь шийдвэрлэх гишүүнцээ гарамжав, банкны зээлийн хүүгийн талаар анхаарах, онцгой нөхцөлд хэрэгжүүлэх асуудалд хөгжлийн банкыг татан оролцуулах гишүүн дээд тэрвэш давг хүнсний салбарт онцгойлон анхаарах зэрэг санал гаргасан болно. Банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийн үзэл баримтлалыг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэхийн зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавируст халдварын цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багц арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг талаарх эдийн засгийн банкны хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.